За энэхүү дугаараас та бүхэнд дараах зүйлсийг ойлгож хүлээж аваасай гэж хүсэж байна. За нэгдүгээрт нь гэр бүлүүдийн хувьд одоо хин хиндээ юугаа зориулах вэ гэдэг ийм тойрог хэлбэртэй зүйлсүүд үүссэн байх нь түгээмэл байдаг. Тэр нь юу гэхээр эрэгтэй хүн хөвчлэн гэр бүл гэхээр эхнэрээ гэж ойлгодог. Тэгэхээр эхнэртэй бүх зүйлээ зориулж байна. Эхнэртэй цаг хугацаагаа, өөрийн эрч хүчээ, өөрийн санхүү мөнгөө, за өөрийнхөө өнгөрснийг, өөрийн ирээдүгээ, өөрийн амлалтаа гэдэг одоо өөртөө байгаа үнэтэй зүйлсүүдээ одоо эхнэртэй зориулж байна гэдэг ийм хандлага маш түгээмэл байдаг. Харин эмэгтэйчүүдийн хувьд одоо хүүхэдтэй болсон цагаас ахуулаад хүүхэдтэй яг нэг ирээдүгээ, өнгөрснөө, өөртөө байгаа цаг хугацаа, эрч хүчээ ингээ бүх зүйлээ ингээ хүүхдүүдтэй зориулах ийм тойрог хэлбэртэй одоо харилцаа гэх юм үүсгэх нь маш түгээмэл байдаг. Тэгээд ээж нарын хувьд одоо эхнэрүүдийн хувьд бол тэр хүн өгж байгаа хайр халамжаа буцаагаад хүүхдүүдээс авах одоо байдал илүү түгээмэл. Харин эрэгтэйчүүдийн хувьд ингээ зориулаад байгаа зүйлийг нь хүлээж авахгүй тохиолдолд эхнэртэй хүндлэгдэхгүй байгаа дутуу хүндлэгдэж байгаа ийм одоо мэдрэмжүүд төрхөн түгээмэл байдаг. Тэгээд яг энэ тохиолдолд бол яг нэг бүх зүйлээ зориулаад байна гэхээс илүү яг өөрийнхөө төлөө би маш их зүйлийг хийж байгаа гэдгийг бас ингээд өөртөө гаргаж байгаа цаг хугацаа, өөртөө зориулж байгаа санхүү, өөртөө зориулж байгаа тэр одоо эрч хүчээрээ би яг өөртөө зориулсан гэдэг бас хүлээж аваад тэр үйлдэлүүдээ ингээд энэ бол өөртөө зориулж хийж байгаа үйлдэл гэж яг өөртөө ингээд сэтгэл ханамжтай байдлыг бий болгох нь чухал. Тэгээд тэр нь яг бидний өөрсдийн бие физиологт илүү хэрэгтэй байдаг. Яагаад гэвэл бид нар чинь өөрсдөө бие физиологийг ингээд харж хандах хэрэгтэй хамгийн чухал хүмүүс нь бид нар өөрсдөө. За дараагийн нэг чухал зүйл нь одоо эмэгтэйчүүдийн дунд маш түгээмэл харагддаг. За тодорхой хэмжээнд бас нөхрүүдийн дунд ч гэсэн бас ажиглагддаг. Тэр нь юу гэхээр эхнэртэй юм уу нөхөртөө харагдаж байгаа сул талыг хүүхдүүдийн аль нэгэнд бас ингээд тэр сул тал илэрхээр нийлүүлээд холбоод байдаг. Одоо ингээд манай энэ хүүхд маань дунд хүүхд маань ээжийнхаа тэр сул талыг одоо аавынхаа энэ сул талыг авчлаа. Одоо би яаж энийг өөрчлөх вэ гэд. Тэгээд тэр айдас юутэй хөвчлэн холбоотой вэ гэхээр одоо нөхөртөөгөөс л эхнэрийнхаа ингээд сул талыг өөрчлөх гэж тодорхой цаг хугацаа зарцуулаад өөрчилж чадахгүй байгаагаа хараад одоо бууж өгөөд хүлэн зөвшөөрж байгаа үед хүүхдийн сул талууд ингээд нэмэгдээд гараад ирэхээр ингээд хэтэрхий зүйлийг би өөрчлөх ёстой юм шиг юм дарамт мэдрээд байдаг. Тэгэхээр энэ дээр яг хүн хүний сул талууд тус тусдаа зүйлсүүд гэдэг ингээд гэр бүл байгаа 5 хүн, 8 хүн, одоо 3 хүн ч вэ. Бүгднгийнх нь давуу сул талууд нь тус тусын одоо хүмүүсийн өөрсдийг нь хариуцах зүйлээ гэж ингэж хуваарлах хэрэгтэй. Тэрнээс одоо хүүхдүүдийн сул тал нөхрийнхтэй нийлээд ингээд манай гэрийн аюу тум асуудал юм. Эсвэл эхнэрийн энэ сул тал хүүхдүүдийнхтэй нийлээд ингээд бүр ингээд би байхад аюу хэцүү байна гэж нийлүүлж хараад байх юм бол яг хажууд нь байхад хүндрэлтэй болсоор байдаг. Тэгэхээр яг ингээд манай эхнэрийн сул тал, эсвэл нөхрийн сул тал, эсвэл манай дунд хүүгийн нэг сул тал, том хүүхдийн энэ сул тал гэдэг яг энэ ингээд тус тус нь одоо харилцаад эхлэхээр арай ингээд удирдах боломжтой, чиглүүлэх боломжтой ачаалал бага гэдэг ингээд мэдрэмжийг авдаг байгаа. Тэгэхээр ингээд асуудлуудыг тус тусдаа салгаж харах нь маш чухал. За тэгээ өнөөдрийнхээ дугаарыг хүлээж авсан та бүхэндээ маш их баярлалаа.